Авилгатай тэмцэх газар илрүүлэх, шалгах үүрэгтэй болохоос биш, ял оноох эрхгүй. Авилгатай тэмцэх газар гэж яг ямар байгууллага юм бэ? Тэд юу хийдэг вэ? Манайд авилгатай тэмцэх газрын үйл ажиллагааг улс төртөө холж гутгах, эсвэл шууд хорьц цагдах ёстой газар гэсэн ойлголт түгээмэл байдаг. Тэгвэл яг үнэндээ авилгатай тэмцэх газар гэж ямар байгууллага юм бэ? Авилгатай тэмцэх газар нь авилгын эсрэг олон нийтийг соён гэгээрүүлэх, авилгаас урьдчилан сэргийлэх, авилгын гэмт хэргийг илрүүлэх зорилгоор гүйцэтгэх ажил, хэрэг бүртгэлт, мөрдөн байцаалт явуулах. Энэ хуульд заасан этгээдийн хөрөнгө орлогын мэдүүлгийг хянан шалгах чиг үүрэг бүхий хараат бус, бие даасан төрийн тусгай байгууллага юм. Нэг үгээр илчилдэг, илрүүлдэг, харин дараа дараагийн алхмуудыг хууль хяналтын байгууллагад шилжүүлдэг гэсэн үг. Авилгатай тэмцэх газрын зардлыг улсын төсвөөс санхүүжүүлж, үйл ажиллагаагаа явуулах эдийн засгийн баталгааг төр хангах үүрэгтэй. Энгийнээр тайлбарлавал нэг талд төр, нөгөө талд ард түмний дэмжлэгээр энэ байгууллагын үйл ажиллагаа явагддаг. Аль ч улс оронд ийм байдаг. Харин ял оноох тухайд авилгатай тэмцэх газар гэмт хэрэгтэнд ял оноох эрхгүй. Хэргийг илрүүлээд мөрдөн байцаалт явуулаад шүүхэд шилжүүлдэг. Хэрэг шүүхээр эцэслэгдэн шийдэгдсэний дараа авилгын хохирлыг нөхөн төлүүлдэг. Авилгатай тэмцэх газраас хүргэлээ.